За миний нэр Ориглын Жамбулын Ганбаатар. Ориглын. Одоо Ориглынгээс очиж штэ. Анхны бизнесийн зочин болж урьсан. Урьсанд их баярлалаа. Танаа нэвтрүүлгийг би их үзэх дуртай. Тэртээ дэргүй байгаа бэрхшээлүүдийг маш их ярьсан тий. За би тэгвэл энэ салбарт холбоотой ганцхан асуулт асууя. Тайл дүүргийн иргэн бэ? Би Баянгол дүүргийн иргэн. Баянгол дүүргт ийм спорт комплекс барих гэсэн бодол байна уу? Төлөвөнд бол байгаа. Гэхдээ ингэж барина гэдэг бол маш их өндөр зардалтай. Сурагчнасаа одоо өөрөө чи асуухлаар л одоо л би бодож байгаа болохоос ер нь бол одоо өнгөрсөн 10-15 жил бол ерөөсө бодоогүй юм байна шүү. Би яг саяхан би 10 жилийнхэндээ уулзаас авч ирсэн чинь нөгөө миний багийн хоч нөгөө он цагаас сөрүүлгч гэсэн хоч надад манай ангийнхан хэлээд лээ. Би тэрийг одоо сайн мэддэггүй юм. Тийм хочтой. Аа тийм тийм байсан. Одоо тэгээ ярихлаар нь санаад байгаа баг. Уурхаад нэг том аваар гараад одоо хаагц та ажиллахгүй болоод тийм ер нь бол одоо чаашаа ажиллах боломжгүй боллоо гэдэг. Тэгээд ер нь яг өртөг өндөртөө болоод тийм газрын гүнээс өртөг өндөртөө болоод оршин тосломж зээл цогсоод тэгэл ер нь гээд нүүрсээ гаргаж ирээд нийлүүлэхэд хэцүү. Нэг бүртөө уурхаа дээр төрчгэлсэн дүүрэг хэцүү. Тий, дүүрэг хэцүү. За тэгэн гут төр засгаас ямар бодлого явуулсан гэхэлээ налаахынд ер нь гадаад паспорт маш төлхөө орлогсон. Том болоод нэг тийм хүн болондоо ч юм уу нэг юм боддог штэ. Яг тэр мэрэгчлэрээ та ингээд олоод ингээ явж гинөө эсвэл танд эсвэл өөр нэг юу хүсэл байсан нөө. Саяхан би нэг ээжтэйгээ яриа сууж исэн ээж маань ингэж исэн. Но миний хүүч одоо богоноор нь чихэр оруулна гэж ярьдаг байсан. Тэр үед нэг моттой чихэр гэж айлуудын авдраны ярал байдаг байсан. Тэр хэмжээний мөрөөдөл мэн тодорхой хэмжээгээр бийлсэн болов гэж бодож байгаа. Манай компани маань чихэр их импортлог компани шүү дээ. Амжилтанд хүрэхэд хамгийн одоо том нөлөө үзүүлдэг зүйл юу вэ? Одоо баримтлах хэвээр зүйл дээ шүү дээ. Тэгэхээр бас их олон зүйлүүдийг ярина. Тэгэхээр одоо за 1 2 3 4 гэж яагаад л ярихыг хичээ. Гэхдээ би их норшихгүйгээр ярихыг хичээе л да.